За, бид нар заалны чимэглэлд туслах гээд ирсэн байна. Манай хүүхдүүд энд бүжгээ бэлтэж байна. За, дотогшоо орцгооё. Энд хамаг маа болсон байна. Өнөөдөр анхны ээжийн төрсөн өдөр. Баярлалаа. Өнөөдөр Аниагийн төрсөн өдөр. Анх наймынхаа ээжид төрсөн өдрийн мэнд хүргэе. Вау. Чимэглэж байна. 2 м 10 см ёлк засаж байна. Багш ядарч байна уу? Багш их ядарсан байна. Ийм том хийсэн. За, манай багш сая эхнэртэй гэрлэх санал тавьсан, одоо бүжиглэж эхэлж байна. Хүмүүс за хүмүүс одоо босоод бүжиглэж эхэлж байна. Болж байгаа бүгдээрээ бас бүжиглэхийг урьж байна шүү. Бүжиглэцгээе. Сэтгэл үнэрээ нөө. Хурамдаа бас та бүгдийг урьж.